Charlie, play some. Drop it to the flow, drop it to the flow then. Mally. Тэгэхээр өнөөдрийн залбоот хийгээ нэвтрүүлгээр Крис Чой оролцож байгаа. А Крис Чойгийн нэвтрүүлгээр бас залбоот хийгээ оролцож байгаа. Энэ бичлэг хоёр суугаар хоёулангоор нь цацагдана. Өнөөдөр бид тээр яах гэж уулзсан юм бэ гэхлээр Крис Чой шүдэн янзлуулна. Шүдэнд нь ямар асуудал байгаа гэж үүдчтэй танилцуулахгүй. Асуудал л байхгүй. А нөгөө нэг шүдний одоо гоо сайхан гэж хэлэх юм бол ламинет хэлэх гэж байгаа юм байна. А ламинет. Энийх Hollywood smile. Hollywood smile. А Монгол яваад ирсэн сурагтай байсан. Монгол очиад ямар хөө вэ? Амар гоё байсан. 7 жилийн дараа Монголд очиж байгаа болохоор мэдээж бүх юм зүгээр л ихтэйсээ ахвуулаад бутаа солонгос нэрээ ирчлээ уусаар гал ирсэн. Чиний ажил сайн. Миний ажил сайн сайн. Би тэгэл байжлаа да. Ламинет хэлэн гэсэн сэтгэл өндөр юм уу? Ламинет одоо шүдийг ингээд яг нэг тэгшинтэй олгочтой шүү дээ. Тэгээд одоо нөгөө влог энтер хийдэг ч юм уу бичлэг энтер хийдэг иймэрхүү ажлын онцлогтой хүмүүст бас айгу зүгээр гэж бодсон байхгүй би тэгээд солонгос нөгөөний газруудыг ер нь судалж байгаа солонгос одоо олонний танил солонгос одууд бас айгүй хэлэгдэж штэ тэд нарыг бас нэлээд хараад нэврээс хайгаад сэтгэлдүүдийг нь уншаад тэгээд нүртөө ярилцаад тэгээд илэрсэн Өнөөдөр Грейс ламинет гэх хэмжлэгээ хийх болно дээд талын 8 шүд доод талын 8 шүд доод талын шүдийг нь харсан хоорондоо зайтай юм бэ тэр цайг нь бөглж өгнө Дээд талын шүдийг нь цэвэрхэн цайвар харагдуулах хэмжлэгийг хийх болно. Шүдний маш олон өнгө байгаа хамгийн цайвар өнгө нь энэ байна. Энэ өнгө өөрт чинь их гой зохих баха. За тэгэхээр шүднийхээ өнгийг сонгочлоо. Одоо бас шүднийх нь хээгийг авдаг юм байна. Хэвийн аав гэж ярьдаг. Хэв гэж ярих юм уу? Хээ хэр нь гайлаж үгүй шүддгээ тавил. Монгол хэлэндээ Hello from the other side. Ано White Dream шүдний имлэгийн орчуулагч маркетинг ажилтан мөнхтүүлээ. Манай White Dream шүдний имлэг нь үйл ажиллагаа явуулаад 10 дахь жилдээ орж байгаа бөгөөд Солонгос улсын урдаа барьдаг их сургуулийг дүүргэж төгссөн туршлагатай эмчнэр үйлчлэх болно. Амны хөндөй болон шүдний бүх төрлийн үйлчлэгийг үзүүлж байгаагаас дурдвал ломб, имплант, шүдний чулуу төөх, буйлын эмчилгээ, шүдний гажиг засал, шүдний нүүрэгч буюу Hollywood Smile, мөн шүдний бүрээс гэрх мэд үйлчлэгэнүүдийг хийж байгаа. Манай ерөнхий эмчийн давуу тал нь имплант суулгах цараа гарсан, бусад эмнэлэгт боломжгүй хүнд гэсэн онцтой өвчтнүүд манайхыг зорж ирэн асуудлаа шийдвүүлээд явдаг. Шүд хорхоо идэх гэж ярьснаас шүд яг хорхоо идэх юм уу эсвэл яа гэм бол? Амьд амтан хорхоо бол идэхгүй. Бид жоохон багт гэж ярьдаг үстэй. Шүд хорхоод цаа хорхоо идэх гэхээр нэг амтан ингэ шүд идээд гэм болов гэж ойлгодог ус. Тэгээ хоолны үлдэгдэл шүдний гадаргуу дээр цугларч наалдаад тэгээд шүдээ гэмтээгээд доош нь цааруулж ийн л гэсэн үг л дээ. Шүдээ угаагаагүй байснаас л өснө гэсэн үг. Шүдээ угаагаагүйгээс болж үүсдэг ш мэдээд хэлсэн. Тий. Грэйс шүднийхээ эмчилгээнд орч дууссаныхаа дараа 2 цаг хоол идэж болохгүй. Тэмцээс би ганцаараа хоол идэх гээд гараад ирлээ. Ямар хоолны газар ирсэн бэ гэхээр хятад хоолны газар ороод ирсэн. Тансуу гэдэг гахамх дотор нь хийгээд гурил гадуур нь бүхэд шарж ийддэг ийм хоол байгаа. Миний дуртай хоолнуудын нэг. За энэ болохоор мэмбуша гэдэг нэртэй хоол юм байна. Гадуур нь талхтай байд, голоор нь сам орхоо хийгээд тэгээд тосон шараад гаргадаг юм байна. Аа баантай ёо. Аамд ороод зүгээр хайлал урсч шít. Миний захиалсан хоол гараад ирлээ. Оймны тустай, жанны тустай гараад ирдэг юм байна. Тэгээ дээрээс нь насгаад хольж идэх юм байна.
Запон хоолоо идчихэд ирлээ. Грэйс ч гэсэн сая. Хальт нэг жоохон мэдээ тавих шиг боллоо. Эмчилгээндээ ороод гараад ирлээ. Шүднийх нь урд бүрээс доод бүрээсийг хийж байгаа. 4-5 цаг хүлээх юм шиг байна. За, ороод гараад ирсэн сэтгэл ямархуу вэ? Мэдээ алдуулах тариа хийхэд л угаасаа жоохон хамгийн өвдөн гэдгийг мэдчихсэн л та. Гэхдээ нүг жоохон олон хэсэгт ингэж олон хийж байгаа болохоор жоохон өвдсөн. Тэгээд тэгээ мэдээ алдсны дараа бол ерөөсөө үнэндээ өвдөдсэн юм бол байхгүй, өвддгүй юм байлаастай хамгаалт хийсэн байхгүй юу? Амир эвгүй юм байна. Уусаа ажиллууртай юм итгэж жоохон хэцүү байгаа болохоор цутан идлээ сая. Жоохон баг би нөгөө ихнэлхс дээр очиж шүдэн имжлэлд үзсэн санд өгөхгүй. Миний араас чинь бүр тухайд нилээн том нэг одоо хорхоо идсэн гэж ярьдсан. Нилээн том цоорцсон байсан. Тийм үү. Мэдээ алдулдаг тариан дээр тухайд байхгүй юм чинь. 90 оны ихэр штэ. Тэр чигээр бохож байгаа юм чинь. Йоо ямар амир юм бэ? Гур хамаг би юу ороод зүгээр. Миний бишүүд багт юусоо яг хорхоо хорхооцож байгааг байхгүй юусоо. Тэгээ шивтээ энийг эдэлтэй яваа. Чамаг энийг хэрэгэд хорхооцож байгааг болгоомжтой юмлэг багтаа бол нэг орч үзээ би баг. Том болчоод орсон. Том болчоод орсон чинь ер нь гайгүй хөвчдсэн байсан гэхгүй. Бисний ялгаагаар. Наяа дооны. Тэг наяа дооч өөр. Наяа дооныхан дийлэнх шүтээ угаа. Мэдээж хийж болох юм. Ааха. Өөрөө хасыг юм YouTube суугаараа цацчихлаа. Уусаг мэдэн штэ намаг. 31-тэй 31-тэй гэж бүтлээ л мэд. А бас насаа уусаа. Чи битгий хэлүүлээд л та насаа. Зүрээд. Харин тий энийг асуух гэсэн юм байна. Айлтаас нэг. Баруун. А баруунаас эхлэх юм байна. А тийхээ зүүнээс эхлэх юм. Тий би зүүн. А за баруунаас. А нэг солих хөлөө. Нэг солино. Саях. Би алдчихлаа. Аа. Жохон өвдгөө жохон нуглах юм байна. Нуглах хийх юм байна. Тэх юм бодвол жохон хоёр жишээ сайн явж байна. Аа. Аа. Өвдгөө нуглах юм. Тийм ингээд одоо явна шүү дээ. О, фрут. Грэйсийн шүдэнд наах палангийнх нь хэвэн гараад ирцэн. Дээдл хэсгийг нааж ийн. Тэгээ жоохон байж байгаа доотл нь гарч ирэхээр бүр ингээд бүгд дуусна гэсэн үг. Яа үзэгчтэй тэгэхээр Грэйс шүднийхээ амжилтгээд бүрэн бүтэн ороод дуус чаад гараад ирлээ. Шүд нь бол үнэхээр гоё. Цагаан болсон байна. Ял үзэгчтэй нэг харуулж. Oh my god! Хамгийн гол юм өдөртөө дуусчд юм байна. Тэр нь бүр хамгийн их таалагдлаа. Ягаад тэр холоос ирж байгааг хүнд ч гэсэндээ айгүй амар юм байна. Яг нэг өдрийн дотор ингээд бүх ажил нь дуусчлаа. Өглөө ирээл одоо ингээ орой
хэрхэн бослоо. Альтрууны сар толгой бүр миний ингээ амруу орчих гээд шүд рүү харж ирээ. Өөр өөрөхгүй хараа. Ингээ л хараа нүд рүү харж ирээ. Би нэр сарас шүд рүү хараа. Харин тий төврөөс хаш ингээ би гэж хавраа харчих яг ингээ миний шүд рүү харж ирээ. Өөртөө тийм ямар гоё шүдтэй юм бэ гэж харахаа. Аюу том имлэг энэ тэгтээ. Би бараг анх удаага ийм том имлэг харсан солонгос. Ерөнхий ер нь бүр ингээ ийм амар том олон Хадаа чиг бүр ингэдэлтэй. Тойроо битүү өрөө ааш. А чинчээ. Амар том мэдлэг байна. Үзэгчтэй хамтж ихэд та бүхэн ямар нэгэн шүдний асуудалтай байгаа бол Солонгосын White Dream шүдний мэдлэгийг зорж ирээд шүдээ өсүүлээрэй. Монгол ажилтнтай байгаа учраас та бүхэн хэл ус мэдэхгүй санаа зовох шаардлагагүй ирээд хүссэн эмчилгээг авах боломжтой. За тэгээ өнөөдрийн үзэгчтэй хамтсаа үзэгчд та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл залбоо телевизтэй дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төр. Bye.